Чохой шатаргаар шуурхай урд нь өрөөсөө оргиц мэдээлэл хөтлөж байна. Яагаад одоо файл үхэн? Миний хувь шууд зөвлөх ажлыг бол хийж байгаа. Ордын нэг таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хэвээ айд өгөхөд бол хөөрч байна гэдэг. Үзэгчдээ чухлыг шударгаар шуурхай үргэн нүрэтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цаг эмдээ. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Өнөөдөр их эзэн Чингис хааны мэндэлсний 856 жилийн ой Монгол бахархлын өдөр тохиож байна. Өнөөдөр их эзэн Чингис хааны мэндэлсний 856 жилийн ой Монгол бахархлын өдөр тохиож байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 2012 оны 1-р сарын 9-ний өдрийн 4-р тоот зарилгаар их эзэн Чингис хааны мэндэлсэн огноог холбогдох ажлын хэсгийн дүгнэлт болон шинжлэх ухааны академийн саналд үндэслэн албан ёсны болгож бэлгийн тооллын өвлийн тэргүүн сарын шинийн нэгэн гэж тогтон уг өдрийг Монгол бахархлын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлж байгаар болсон билээ. Энэ өдрийг тохиолдуулан жил бүр улс орныхоо тусгаар тогтнол, бүрэн эрэгт байдал үндэсний эв нэгдлийг баттахан бэхжүүлж, төрт ёс, түүх соёлынхоо уламжлалыг гүнзгий судалж, хойч үедээ өвлүүлэх, тэдгэрийг дэлхий дахинд сурталчлан таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж, төр нийгэм үндэстний өмнө онцгой гавья байгуулсан нэг иргэнийг Монгол улсын төрийн дээд шагнал, тэргүүн зэргийн одон, Чингис хаан одонгоор шагнадаг уламжлалтай. Түүнчлэн Монгол бахархлын өдрөөр Монголын нэгдсэн тулгар төрийн уламжлалт их цагаан түгийг цэнгүүлэх ёслол болж их эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлэн чансаа өндөр хүчит бүхийн барилдаан болдог юм. Хөдөлмөр халамж үйлчилгээний газраас бүлгийн төсөлд хамрагдсан иргэдэд олгодог байсан буцалтгүй тусламж энэ жил 1.5 сая төгрөг болон нэмэгджээ. Олон нийтийн оролцоонд түшгэлсэн халамжийн үйлчилгээний нэг төрөл нь хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас зорилттой бүлгийн хүмүүсээс хамт олны бүлэг бүрдүүлэх тэднийг орлогын эрх үүсвэртэй болгох зорилгоор хэрэгжүүлдэг бүлгийн төсөл юм. Энэ төслөөр иргэдэд олгодог байсан буцалтгүй тусламжийн мөнгөн дүн 1.5 сая төгрөг болж нэмэгджээ. Энэхүү төсөлд зорилттой бүлгийн 2 болон түүнээс дээш үргийн гишүүд саналаараа нэгдэн бүлэг үүсгэж ажлын байр бий болгосон тохиолдолд хамрагдах боломжтой байдаг юм. Зорилт үргийн иргэд гэж байгаа. Энэ нь болохоор зэрэг тухайн өрхөс хөшимшилтэй иргэн, хөшимшилтэй хүүхдтэй иргэн, өргөтлөгөөсөн их эцэг, хорхос сулагдсан иргэн, тэгээд нөгөө нэг архины хамааралтай эсвэл идэгшгүй хүнд өвчтэй ийм иргэд бүлэг усан тохиолдол энэ жилийн 18 онд болохоор зэрэг төсвийн хэмжээ 1.5 сая хүртлэх гэдэг ингээд заагдаад ирсэн. 2017 оны анд болохоор зэрэг 1 сая хүртлэх хэсэ. Энэ жил болохоор зэрэг яагаад ясин ихэр энэний эрэлт хэрэгцээ шаардлага их байгаа учраас энэ яд гэхээр зэрэг бүлгийн гишүүд маань тэр хүнд нөхцөлтэй байгаа бүлгийн гишүүд маань гэрээр өрхөхийн үйлдвэрлэл ч юм уу ихэлдэг бол амьдрах ухаан сургалт зорилгоор энэ төслийг энэ төслийг зориултын дагуу хэрэгжүүлээд өөрөөсөө одоо ажлын байр бий болгоод ч юм уу ажиллагаа докторч ирсэн тохиолдол буцаад иргэн төлөлдгөө гэсэн юм байна. Нийгмийн халамж үйлчилгээний газраас шалгарсан төслийн дагуу иргэдэд төсвөлсөн хөрөнгийг өгөхдөө эхлээд тоног төхөөрөмжийн зардал олгож 60% өгөөд дараагийн удаад түүхий эд материалын мөнгө гэж 40% нь өгдөг байна. Үүний дараагаар төсөл хөтөлбөр хариуцсан комисс үйл ажиллагаагаа явуулж буй хэсэгт нь байнгын хяналт тавин ажилдаг гин. Жил болгон энэ дээр бас нөгөө мэрэгжлийн хяналтын байгууллага шалгалт ирдэг. Мэрэгжлийн хяналтын байгууллагын шалгалт маань уур жилд үргэлжилсэн төсөл хөтөлбөр дээр шалгалт ороод шууд одоо нөгөө үйл ажиллагааных нь хаягн дээр ч юм уу гэрээр нь ч юм уу үйл ажиллагаа хийж нүгэ шууд юугаар нь очиод үзчихдэг гэсэн гэрээр нь очиод. Энэ жилийн үед 2017 оны төсөл хөтөлбөр гэрээ комиссар орсон. Төсөл дэмжигдсэн өрхүүд дээр очиж үзсэн. Тухайн өрхүүд дээр очиход бол химийн үйл ажиллагаа хийгээ явж ирсэн. 18 оны хагас дээр бас үзсэн байгаа 6 сард. Бас хэвээр ингээд явагдаад ирэхэд явагдаа. Тэгээ үрдэнд тэгээ яагаад гэхээр зэрэг яг олон нийтийн оролцоонд түшигэлсэн энэ төслийн үн дээр санхүүжилт байгаарч ирдэг. Жилжилтэд ерөөхдөө бага орж ирдэг. Тийм учраас нөгөө олон иргэнийг хамруулж чаддгүй. Зөвхөн төслийг ерөөхдөө шалгах. Мэдээж бид нар төслүүд авч орж ирээд шууд хурлаараа хилцээ шууд хилцэн гэж байхгүй. Комиссар орж хурлалаа. Тухайн бүх төр өрхүүд дээр төсөл ирсэн газар та газар дээр нь очиж үздэг. Яг юу хийх гэж байна те яг хин ямар хүн байна гэд бүх зурган файлаар аваад мэдээгээ
тайлангаа бичээ, тэгжээж хурлаараа хилцүүлээ, энэ ийм байна, энэ ингээ хийгээ болох боломжтой, эднийхээ ингээ дэмжчмээр байна гэд ингээ явдаг гэсэн үг. Иргэдийн зүгээс маш олон төсөл ирүүлдэгч нийгмийн халамж төсөвлөгдсөн мөнгөн дүндээ тааруулан үүнээс тухайн газарт очиж үзэн ажиллах хүч ямар байгааг сайтар нэгтэл шалгасны үндсэн дээр үр дүндээ гэсэн цөөн хэдэн төслийг л шалгаруулдаг юм байна. Энэ жилийн хувьд 18 сая төгрөгийн төсөвтэй байгаа бөгөөд одоогийн байдлаар иргэдээс 52 төсөл ирснээс 6 төслийг нь шалгаруулад байгаа гин. Орхон аймгийн хүүхэд залуучуудын театрын хамт олонны хичээл зүтгэлийг үнэлж, аймгийн засаг дарга нөөц сангаасаа шагнан урамшууллаа. Хүүхэлдэйн театрын уран бүтээлчид 2017 онд ээж нэртэй их үрийн хайрыг үр хойч үедээ таниулан харуулсан драмын жүжиг олонний хүртэл болгож байсан. Энэ нь нийгэмд сайн жишээ үлгэр дуурайл болсон гэж үзэн аймгийн засаг дарга Батлуут засаг даргын нөөц сангаас 2 сая төгрөгөөр шагнан урамшууллаа. Кэсэн мэдээждэр амаржайсан шагалхийг бүйбэдгүүс гадуул гэж үрсээсэн байна байдай на. Энэ зэгүйл 9 сарай 25-ны өдөр алхавчасан байна лээ. Түүнээс аж, сарарны хойсаж бүгцаусан болад. Бэй ос энэг мана түрэй алхмайх бас сухан бүгдад үхчин гэж ойлгэж байсан чин. Нөөцэнгээ засчуулт маан гэлээ бас шахуу өбжээс үрчраас хойш тавэдэсэн зүүлгэсэн байна. Тэрнээс жоохон хугацаа авсан тагаас авсан чинь. Сайн уран бүтээл гаргасан уран бүтээлчдээ урамшуулах ёстой. Ер нь зөвхөн уран бүтээлчдээ тогтохгүй. Сайн зүйл хийж байгаа болгоныг бид урамшуулж ёстой. Энэ бол ирээдүйд итгэл бас уран бүтээл хийх чанар чанасаа нэмэр хангалттай болох дашгүй бүтээл үйл явц болж байна. Саяхан танай театрын маань хангамж хэмжээ юм байна тийм ээ. Төвийн бүс хэмжээний уралдааныг амжилттай зохиосон. Энд манаас театрын уран бүтээлчд маш их суралцсан байна. Цаашлаад олон сайхан бүтээлийг бас үнэлжлэх том зохион байгуулалт хийх гэж байна. Энэ бүхэн зөвхөн бид бүхний өнөөдөр уран бүтээл удирдах зүгээр удирдахад олон шаардлагуудын сэтгэлийн жижигхэн одоо бүлэгдэх юм даа. Хүлээж аваарай. Та бүхэн бас уран байдлаж илүү одоо бүтээл сайн бүтээл гэж үзэж байгаа нөхөө ташаал өдрөлийг үлээгээд өсөж байгаа юм хөө жижиг юм шүү. Тэр өгүүлж байгаа ихийн хайр тийм ээ. Хүний нинж сэтгэл хүний өмнөж сэтгэл гэж ямар юм бэ? Тэрийг л одоо үрсэн өнөөдөр өмнө сэтгэлээр амьдарч иж өнөөдөр биднээс юм сайхан нийгэмд одоо ажиглалт сайхан интернет гэсэн бас нэг хөөсн ийм сайхан жижиг. Тэгээд энэ бол бас олон үзэгчд үзсэн гэж бодож байна. Тэгээд одоо цаашд бол мэдээж одоо бас энэ бол тоглоно. Тийм ээж гэж жүжиг байгаа шүү дээ. Мөн цааш нь одоо энэтэй адилдахсан сайхан уран бүтээл хийх гэж дахин дахин нэг олон хийнэ гэж бодож байна. Энэ нь уран бүтээлчдийн хувьд олон олон уран бүтээл ялангуяа нийгмийн сайн сайхныг урлаг соёлоор дамжуулан түгээн дэлгэрүүлэх боломж, эрч хүчийг олгох талтай гэж үзэж байгаа юм. Хүүхэд залуучуудын театрын хамт олон саяхан Эрдэнэ хотноо зохион байгуулагдсан төвийн бүсийн шилдэг бүтээл 2018 тэмцээнээс шилдэг эмэгтэй гол дүр, шилдэг туслах эмэгтэй эрэгтэй дүрүүдээр шалгарсан амжилтыг үзүүлсэн юм. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр чөлөөт микрофоноор үргэлжлүүлж байна. Үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөр өргөсөн та бүхэндээ чөлөөт микрофоноор хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр бол их эзэн Чингис хааны төрсөн өдөр буюу Монгол бахархлын өдөр. Тэр жил бүрийн энэхүү бахархлын өдрийг өвлийн тэргүүн сарын шиний нэгний өдөр тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай болсон. Энэ жилийн хувьд 11-р сарын 8-ны энэ өдөр тохиож байна. За тэгэхээр чөлөөт микрофон маань иргэдийнхээ дунд иргэдийнхээ чөлөөт санал асуулгыг бол та бүхэндээ шууд арга өргөдөг байгаа. Тэр өнөөдрийн тухайд бид ямар асуултыг иргэдэд олонхоо дунд чөлөөт микрофоноор аялуулж байгаа вэ гэхээр за иргэд олон маань энэ өдрөө одоо юугаар бахархах ёстой юм бэ? За өнөөдөр монголчуудын маань бахархал юу болоод байгаа юм бэ гэсэн асуултыг чөлөөт микрофоноор нийт иргэдийнхээ дунд аялуулж байна. Тэр монголчууд өнөөдөр яг юугаар бахархах ёстой байлаа таны хувьд юу гэж бодож байна? Сайн мэдэхгүй байна да. Монгол хувцаараа тэгээд монголоор монголоор гоё юм бахархам гэхээр чиний хувьд яг юу вэ? Юу гэж боддог вэ? Монгол хүмүүс монгол ёсоороо дэдлэх хэрэгтэй гэж. Монгол хүмүүс нь болж төрсөндөө баярхдаг би. Малчин миний хувьд бол бахархал тэрэд монгол хүн болж төрснөөр их бахархаж байна би. Та
5 хошуу малтай уснаа баярлж байна. Баяртай тэгэхээр Монголын ардын нэр малаараа л амьдчих шүү дээ. Малчин бид нар бол малын тухай мал гоотойг л амьдрах хэцүүд шүү дээ. Ахнаа дэх хүнээс ирээд гээд хонжоно 2-3 хонжлоо. Бахархал гэдэг чинь одоо нөгөө нэг уулаас үндэстэн одоо оршин тогтнож байхын одоо тэр юуг л одоо бахархал гэж хэлнэ үсттэй. Сайн. Өнөөдөр монголчуудад мас бахархал байна уу? Монголчуудад бахархал байна аа. Тэгтээ бас хэцүү л байна шүү дээ. Тий. Бахархал бол зөндөө байна. Бахархах зүйл зөндөө байна. Юуны гадаадын олон орноос манай тэмч тамирчид зөндөө одоо одон медаль нутагтаа аваад ирж байна. Тэр бүгдэр монголчууд бахархах ёстой. Тэр чинь бол үндэсний бахархлын нэг гэж боддог. Ихэвчлэн Чингис хаанаар бахарх өдөр байгаа. Яагаад гэвэл бидний өвөгд эц мэндэлсэн өдөр. Монголчууд бидний бас бахархалт өдөр байгаа. Ер нь аль түүхэн хичээл дээр яг Чингис хааны хийсэн бүтээсэн зүйлүүдийн талаар тэгээд ер нь нэг тийм хөл түүх хичээлээс ордог. За энэ сайхан Монгол орнд эзэн бол төрснийхөө хойд энэ сайхан уул ус, энэ сайхан нутаг усныхаа энэ сайхан одоо юун дээр бол үнэхээр Монгол хүн бол өөрөө боёо нутгаараас та бахархахгүй байхын арга байхгүй л гэж би боддог шүү дээ. Таны бахархал энэ уу? За миний бахархал гэвэл одоо таа нэг нэмэгт бол аав ээж ирээл их бахархан. Тэгээд энэ сайх орон төрснөрөө л ер нь айгүйх бахархаж явдаг доо. Чингис хааны мэндэлсэн өдөр гээд энийг Монгол улсын ерөнхийлөгч бахархлыг өвлийн тэргуун сарын шиний нэгнийг одоо бахархлын өдөр болгож тэмдэглэе гэсэн сош одоо монголчууд одоо тэмдэглэж дээ. Бүгдүүтэйгээл байж байвал ажилтрэлээгээл байж байвал болж байл гэж боддог. Ухсан ч гэсэн ухсныхаа ашгийг гарах гард өмнөд хөрөхгүй болохоор чи энэ чинь ямар ч хэрэггүй шүү. Тэгсэл багж ухаагүй байсан ч энэ хэмжээгээр л амьдлцгаа шүү дээ. Та нарын бахархал юу вэ? Бахархал гэж үтхөө. Мэдэн. За чи нөө. Бахархал гэдэг нь ямар нэгэн зүйлийг бахархаж байгаа л хэлж. Газар шараагаар. Газар шараа. Үл соёл. Түүх ёсоо, түүх соёлоор. Үл яг ёсоор л байна. За баярлалаа хүмүүс. Их эзэн Чингис хааны мэндэлсэнтэй холбоотой их амралтын өдрүүдээр Макс фото студиуд бүх үйлчлэгэндээ 50% хямдрал зарлжээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар 2012 оноос эхлэн их эзэн Чингис хааны төрсөн өдрийг бэлгийн тооллын өвлийн тэргүүн сарын шиний нэгний өдөр гэж тогтон бүх нийтийн амралтын өдөр болгож Монгол бахархлын өдөр хэмээн тэмдэглэн өнгөрүүлэх болсон. Энэ жилийн хувьд Монгол бахархлын өдөр энэ сарын 8-9-ний өдрүүдэд тохиож байгаа юм. Үүнтэй холбогдуулан NBHD телевизийн байранд байрлах гэрэл зургийн Макс фото студиуд 11-р сарын 8-наас 11-ний өдрүүдэд 4 хоногийн турш бүх үйлчлэгэндээ 50% хямдрал зарлаж байна. Номин телевизийн дэргэдэх Макс Фото студиуд нь энэ сарын 8, 9, 10, 11-нд их Чингис хааны мэндэлсэн өдрийг тохиолдуулад бүх үйл ажиллагаа зураг авалтынхаа үнийн тарифыг 50% хямдруулж байгаа. Энэ боломжийг ашиглаад хувь хүн болон албан байгууллагууд хүржиж манай студиудаар үйлчлүүлээ. Хамаг бүхэн бороо мэт арилж харин гэрэл зураг шороо мэт үлддэг гэдэг. Макс гэрэл зургийн студ таны хамт олон хайртай дотны хүмүүстэйгээ хамт байгаа аз жаргалтай мөчийг таны хүссэн загвар хүссэн хэмжээгээр мэрэгчлийн өндөр төвшин давж 50% хөнгөлөлттэй үнээр үйлчлэх гэж байна. Үзэгч та бүхэн NBHD телевизийн байранд байрлах Макс фото студиг зориорой. Чухлыг шударгаар шуурхаа өргөн өрөөтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлж байна. Хөтөлбөрийн төгс орчны шинжилгээний газраас ирүүлсэн цаг агаарын мэдээг хүргэх болно.